За, ерөнхий сайдын засгийн газрын бүрэлдэхүүн түүнийг одоо сонгосон сонголтод бас хүндэттэй хандаж байна. Тэгэхээр энэ одоо салбар салбартаа ажиллаж, одоо анх шатнаас эхлээд ажиллаад яваад ирсэн юм туршлагатай, бас одоо тодорхой хэмжээгээр бас төрийн байгууллагуудад ажиллаад ирсэн ийм одоо туршлагатай юм хүмүүс одоо цаадад нэр дэвшчихэд бас итгэж ингэж найдаж байна. Тэгээд хэд хэдэн салбарын талаар би бас одоо яндаас нь бас сайдраас бас асуулт бас цахиж хэлэх юм зүйлүүд байна. Ялангуяа бид одоо хөдөө аж ахуйн чиглэлээ бол бас нэг анхаарч ажиллах, ялангуяа Монгол улс өөрөө хөдөө аж ахуйн орон гэдэг тал дээр бол тодорхой хэмжээний агц дэвш гарсан ийм бодлогыг хэрэгжүүлэх цаг нь болсон байна гэж ингэж өдөөнөө сонгогдсон үгний үед бас одоо харж ингэж бодож байна. Бид одоо бас ялангуяа бүсчилсэн хөтөлбөрүүдийг тодорхой хэмжээгээр хэрэгжүүлэх цаг нь болсон юм байна. Ялангуяа говийн бүсийг хөгжүүлэх, тэрсмэн говийн малчтын одоо талаар авчаар хөгжүүлэх арга хэмжээг бол шин шатнд гаргахгүй бол одоо үнэхээр отоод хоцрогдсон байна гэж ингэж бодож байна. Тэрсмэн одоо манай энэ бэлчээр түрүү одоо туван гишүүн бас ярьж байна. Бэлчээрийн асуудал үнэхээр хүнд байна. Энэ говийн малчтууд үндсэндээ одоо жилийн дөрвөн улиралд бол ерөөсөө нүүдэл судал хийсээр байгаа л ингээд тарла. Ялангуяа дунд говийн малчт бол энэ жилчингээл нүүлээ ерөөсөө одоо ч нутагтаа буцаадсан 80% нь баг нүүдлийн байдалтай ингээд байж байгаа. Юу ярьж байгаа хэрэг дандаа бэлчээр. Бид Монгол хүн ирнэсэн, тэрс Монгол малчин ирнэсээ зэрэгэлдээ ангиас хөөгдөг, туугдаг, эхорноос хөөгддөг ийм л одоо эмгэнэлтэй дүр зурагтай явж байгаа нэгэд уйлж байгаа ярьж байгаа малчит хүртэл байна. Тэгэхээр хамгийн гол нь та сонгодод гарсан бол бид нарт энэ бэлчээрийн тухай хуулийг хурдан баталчих өөрөө гэдэг асуудлыг юун түрүү захиж хэлсэн би одоо энэ хөдөө аж ахуйн сайдын нэр дэвшчихсэн хүнд бас зөрүүд хэлье гэж ингэж бодож байна. Тэгээд ингээд бид нар самдрал их олон зүйлийн ажлууд байгаа энэ салбарт. За, дээр нь энэ боловсролын салбар. Зайшгүй одоо үнэхээр одоо шин төвшөнд гаргасан юм бодлого чиглэл авч хэрэгжүүлэхгүй үнэхээр хамгийн хоцрогдсон салбарын одоо хүрээнд одоо очсон байгаа гэдгийг хэмгүү мэдж байгаа. Ялангуяа энэ боловсруулалтын багц хуулаа бид нар одоо шинжилж эргэж харж энийг одоо боловсруулж өргөж тавихгүй бол одоо үнэхээр хүнд байдалд орцгоцсон байна. Бид нар одоо хүүхэд хүүхдүүдтэй боловсруулалт эзэмшүүлэхэд гадны ямар нэгэн тийм төрмөл биш юм тарьмал боловсруулалт эзэмшүүлсээр гадна үнэхээр хүүхдтэй бол одоо хинч болгоод ирээдүйг бол хинч болгоод ингээд одоо үнэхээр эмнэлгийн байдал хүрсэн байгаа гэдгийг бүгд мэдж байгаа багч бодож байна. Түрүү одоо парламентын үед бол бас харьцангуй багшийн хөгжлийн тухай хууль, залуучуудын хууль гэдэг олон сайн чанартай юм хуулиуд батлагдсан. Энэ дээрээ суурь хийгээд дараа дараагийнхаа энэ боловсруулалтын чиглэл рүү анхаарч ажиллах нь бол нэг ёсны шаардлага байгаа даа гэдгийг одоо бас сайдд одоо нэр дэвшчихсэн хүмүүс маань бас мэдж байгаа байх. Энэ салбарт бас олон жил ажилласан хүний хувьд гэж ингэж бодож байна. За, энэ соёлын салбар, соёлын яам бол яалтчгүй өнөөдөр цаг үеийн шаардлага, нийгмийн захиалгаар бий болж байгаа юм салбараа. Соён гэгээрүүлэх чиглэлд одоо бодлого чиглэл нь явна гэж ингэж харж байна. Түүх уламжлал хоёр бол бид ярих нь зүйтэй. Гэтэ дээрэс нь эн чинь өөрө тухайн одоо уран бүтээлийн салбар, уран бүтээлчлэг ийм салбарыг одоо дэмжсэн ийм бодлого хэрэгжүүлэх онцгой чиг үүргийн одоо ийм шаардлагатай яамаа гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр ийм учраас бол энэ уран бүтээлч хүмүүсийг авч явна гэдэг бол зүгээр цэцэрхээд ч юм уу альсгүй ямар нэгэн байдлаар хатуурхаад аваад явдаг зүйл бишээ. Хүнлэгдэж, хүлээн зөвшөөрөж ингэж авч явдаг салбар. Тийм учраас бол энэ салбарт манай чулуун сайд бол одоо тодорхой хэмжээний одоо үйлчилгээ явуулахад бодлого чиглэлээ өөрөө одоо энэ авиас бэлэг чадварыг дайчилж ингэж ажиллана гэж би ингэж бас найдаж харж байна. Өнгөрсөн парламентын үед одоо манай нийгмийн бодлого боловсруулалт ажиллагааны байнгын хороо соёлын чиглэлээр нэлээд томоохон ажлуудыг хийх гэж энэ соёлын ажлын хэсгийн намдараа сахлуулаад ингэ ажилласан юм байгаа. Тодорхой хэмжээний захиц өөрчлөлт орсон гэж би ингэж бодож байгаа. Манай соёлын ажилчид маань ялангуяа энэ театр, музей, номын сангийн ажилчид маань ямар шоу хэмжээний цалинтай байсан бэ? Өнөөдөр төрийн байгууллагуудын одоо зохи төвшний цалингийн өөрчлөлтүүд бас орсон. 40% цалин нэмэгдсэн байж байгаа. Мөн дээр нь одоо 7-8 жил гацчихсан манай үндэсний номын сангийн барилгахад 14 тэрбум төгрөгийн асуудлыг одоо бас парламент шийдээд ингээд тодорхой хэмжээгээр баригдаж байна. Дээр нь одоо түүхийн музей, байгаль түүхийн музей, Чингис хааны музей гэдэг ингээд олон бүтээн байгуулалтуудын ажлууд энэ салбарт бас эхэлсэн байгаа учраас энэ ажлууд руугаа анхаарч ажиллах байх гэж найдаж байгаа. Дээр нь энэ уран бүтээлийн чанар чанасаа, уран бүтээлчдийн одоо амьдрах Oh.